Хөтөлбөртөө тавтан барилгын энэ бол 2 дугаар сувг баримт тайлбар эхэлж байна. Би тоймч дөлгөөн, надад баримт байна. Харин энэ баримтыг хэрхэн тайлбарлахыг яг одоо хүлээн авч үзэхэд бэлэн болсон байна. Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаар өнөөдөр давхар дээлийн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Энэ хооронд дуучин жахлан давхар пиджака тайл гэж хэлсэнгүү хэмээн гомдлож эхэлсэн юм. Түүнд ярих сэдв бэлдэж өгсөн ерөнхийлөгчд талархъя. Гэвч ерөнхийлөгч санаачилсан хуулиндаа хориг тавихгүй гэдэгт бас итгэх хэрэгтэй боллоо. Яг одоо танд 2 дугаар сувагт телевизийн баримт тайлбар нэвтрүүлэг хүрч байна. За өчигдөр би нэвтрүүлгээрээ шинчлэлийн засгийн газрын давхар дээлтэй 17 сайдыг дээлээ тайлахыг шаардсан. Хүссэн ч эс хүссэн ч их хурл судалтаа улс төрийн намуудын завсарлага авах хугацаа дууссан байсан нь хуралдаанаар ерөнхийлөгчийн зүгээс санаачилсан давхар дээлийн хуулийн төслийг хилцгээс өөр гарах гарцгүй болгочихсон юм. Ингээд нэгдсэн чуулганы хуралдаанаар давхар дээлийг тайлах хуулийн төслийн анхны хилцүүлгийг хийж ганцхан саналийн илүүгээр засгийн газрын гишүүдийг давхар дээлээ тайлахыг их хурл дэмжлээ. За энэ завсарт улсын хурлыг ажиллаа хийсэнд нь талархмаар санагдаж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс хуулийн хэрэгжиж эхлэх хугацааг төлөвлөхдөө 2016 оны 7-р сарын 1-ээс гэж оруулж ирснийг унгаж гишүүд хуулийн хэрэгжих хугацааг энэ оны 7-р сараас эхлэн хэрэгжүүлнэ гэж шийдвэрлэлээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгээр гаргасан шийдвэрийг энэ хിവэр нь баталгаажуулахад дахиад 2 даваа үлдлээ. За магадгүй ерөнхийлөгчийн зүгээс гаргаж мэдэх үлдлийг тооцох юм бол 3 даваа үлдэж байна. Энэ 3 давааны ард гарч ирж сая давхар дээлийг тайлах хууль хүчин төгөлдөр хэрэгжиж эхлэх юм а. Их хурл судалтаа улс төрийн намуудын дундын тохиролцоогоор засгийн газрын үндсэн чигүүрийн яамд хариуцсан сайд нарыг давхар дээлтэй байж болно гэж үзсэн юм. Үндсэн буюу ерөнхий чиг үүргийн яамд улс орны гол бодлогыг тодорхойлох үүрэгтэй яамдууд ордог. За тэгвэл Алт уугийн танхим 16 яам 19 сайдтай үүнээс ерөнхий чиг үүргийн 4 яам бий. Байгаль орчин ногоо хөгжил, гадаад харилцаа, сангийн яам, хууль зүйн яамд багтдаг юм а. Ерөнхийлөгч мөн давхар дээлийн хуулийн төслийг оруулахдаа ганцхан ерөнхий сайдыг давхар дээлтэй байхыг зөвшөөрсөн байсан гэдэгт уялдуулад бодох юм бол ерөнхий сайд Норвегийн Алтан хууийг гадаад харилцааны сайд болд, мөн хууль зүйн сайд Тэмүүжин, сангийн сайд Улаан, байгаль орчин ногоо хөгжлийн сайд Оюун. За дан дээлтэй зам тээврийн сайд Гансүх, эрүүл мэндийн сайд Удуулгээд 19 сайдын 7 сайдынхаа судалд үлдэж олно гэж харагсад Алт уугийн танхимд бий байх. За гэхдээ энэ нь холбогдох хэд хэдэн хуулиар эргэлзээтэй гаргалгаа болох юм а. Эхний үгт мэдээлэл таныг анхаарлаа хандуулахыг хүсэж байна. За Монгол Улсын үндсэн хуулиас иш татаж та бүхэнд харуулж байна. Тэр дундаа 1992 онд батлагдсан Монгол Улсын үндсэн хуулийн 43-р зүйлийн 1-д заахтаа засгийн газар бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзвэл хугацаа дуусхаас өмнө огцрох тухайга ерөнхий сайд их хурлд өргөн мэдүүлж болно гэж заасан байна. Харин хоёрт ерөнхий сайд эсвэл засгийн газрын гишүүд тэн хагас нь нэгэн зэрэг огцрох юм бол засгийн газар бүрэлдэхүүнээр огцрно. Гуравт улсын хурал засгийн газрыг огцруулах тухай өөрөө санаачилсан болон ерөнхийлөгчийн санал ерөнхий сайдын мэдээллийг хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор засгийн газрыг огцруулах хэсгийг хэлэлцэн шийдвэрлэнэ. Дөрөвдүгээрт улсын хурлын гишүүдийн 1/4-с доошгүй нь засгийн газрыг огцруулах тухай саналыг аль биесээр тавьбал улсын хурал хэлэлцэн шийдвэрлэнэ гэж тус тус Монгол Улсын үндсэн хуулинд заасан байгаа юм. За үндсэн хуулиар засгийн газрыг огцруулж болох 4 хувилбарыг хуульчилж өгснийг баримт 1-5 бүхэн харж болохоор байна. За эхний хувилбар дээр тогтож ярья. Өнөөдрийн шиг тохиолдолд Алтан хууийг өөрийн хүсэлтээр засгийн газраа огцруулна гэвэл мөрөөдөл болох бах. За харин эсрэгээрээ тэр танхимаа буюу өөрийн эрх мэдлийг хадгалж үлдэхийн тулд нэр бүхий хил мэдээллийн хэрэгслүүдийн амийг нь хаах хүртлээр ухуулах сурчлага хийлгэж байна. Тиймээс тэр өөрийнхөө босгосон эрх мэдлийн тавцанг өөрийн гараар босноохыг хүсэхгүй байгаа нь үйлдэлээс нь харагдаж байгаа юм. Дээр нь 7 хоног бүр ерөнхий сайд 30 минут уулзалт болдог жишгийг шинчлэлийн засгийн газар тогтоосон. Үүнийгэ шинчлэл гэж нэрлэх туураа за нээлттэй ил тод байх гэж чижээхтэй сүгчилсэн Алт уугийн PR зөвлөхүүдийн сэтсэн энэ уулзалт өнөөдрийн байдлаар цэвэр олон нийтийн мэдээлэл олж авах эрхийг зөрчих хэмжээний үйлдэл болон хувирсан байж мэдэх талтай. Иргэдийн хүссэн мэдээллийг сэтгүүлч асуулт араа дайдаг учраас тэр ядаж байхад сайт нь олонний өмнө гарах бүртээ чадахгүй бол хоосон хон митийн зарчмыг ухуулсаар өнгөө зохиочсон. Сүүлийн 2 удаагийн ерөнхий сайдын сэтгүүлчтэй уулзсан 30 минутын уулзалт төрийн ордондох түүний өрөөнд боллоо. За түүнтэй уулзах сэтгүүлчдийн хүртэл сонгон шалгаруулан байрн сонгож байж мэдэх талтай. Ялангуяа ерөнхий сайд байх байхгүй шийдэгдэхдээ тулчхаад байгаа эдгээр нөхцөлд бүр ч юм үйлдэл гаргаж мэдэх юм. За өнөөдөр л гэхэд ерөнхий сайд өөрийнхөө өрөөнд уулзалтаа хийсэн байна. Уулзалтын дараа түүний олон нийтэд өгөхийг хичээсэн ойлголт нь арчилсан нам сайн ажиллаж байгаа гэх үнэлгээ байжээ. Харин намынх нь ажлыг тушиж байгаа нь Ардын нам, авилахтай тэмцэх газар 2 юм байна. Дөнгөж өчигдөр энэ тухай баримт тайлбараар баримттайгаар тайлбарлсан засгийн газрыг огцруулах захиалга илэр 1-р хүний талаас хийгдсэн. Харин Ардын нам арын дэмжигчийн байр сууриас тогломонд оролцож байна. Далд сонирхол нь засгийн газарт судалтаа бусад улс төрийн намаас ч байхыг үгүйсэх аргагүй юм а.
За авилгатай тэмцэх газар ерөнхий сайдыг ажлаа хийхтэн саад болсон нь төрсөн охин нь охиныг шалгаж байгаа тухай мэдэгдэл байсан байна. Аливаа этгээдийг гэм буруутаа эсхийг Монгол Улсын үндсэн хуулиар гагцхуу шүүхэл тогтоох үүрэгтэй байдаг. Тиймээс ерөнхий сайдын хэлсэн нэг талаас ортооч хэрвээ ёс зүйтэй улс төрч байсан бол охиныхоо хариуцлагагүй байдлын өмнөөс уучлал хүсч огцрох ёстой. Авилгатай тэмцэх газраас шалгаж хэлсэн гэдэг нь өөрөө шалтгаан болж байгаа юм аа. Дараагийн хувилбар дээр тогтож яриа. За ерөнхий сайд эсвэл засгийн газрын гишүүдийн тэн хагас нь огцрвол засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцорно гэсэн хуулийн заалтыг би та бүхэнд ч татар танилцуулсан. Давхар дээлийг тайлхтай холбоотой хуулийн төслийн анхны хилцүүлгийн шийдвэртээ тэр тусмаа энэ заалт цаашгүй холбоотой байна. Ерөнхий сайдыг огцруулах саналыг урд нь их хуралдах сөрөг хүчин тавиад ч хожлыг эсэлсэн. Өөрөөр ерөнхий сайд сайн дураараа огцрыг гээгүй учраас одоо түүний танхимын гишүүдээс үлдэж болох нигууртай байгаа сайд нарын шинчлэлийн засгийн газарт эзлэх чингэн тодорхойлох хэрэгтэй болох юм а. Шинчлэлийн засгийн газар бүтцээ 16 яамтай байхаар зохион байгуулж 19 сайдтай гэснээр дахиад тодруулах хэрэгтэй боллоо. За үлдэж болох сайд нарыг дээр 7 гэж тоолсныг та бүхэн санаж байгаа. Харамсалтай нь 7 сайд танхимынхаа ердөө 36% нь л бүрдүүлэх хэмжээний. Хуулинд засгийн газрын гишүүдийн тэн хагас нь огцрвол засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээрээ огцорно гэж заасныг давтаад хэлье. За тиймээс ерөнхий сайд нурын алтан хуйг танхимаар огцрох ёстой болж байна. Гэхдээ засгийн газрын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурал эцсийн хувилбараар батлахад дахиад 3 даваа үлдэж байгааг мартаж болохгүй. Үндсэн хуулинд тусгагдсан 3 дахь хувилбарын тухайд холбогдох хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл яригдж байгаа болохоос засгийн газрыг огцруулах санал эрх мэдэл бүхий субъектүүдээс гараагүй. За 4 дахь хуулбар парламентод суудлал бүхий сөрөг хүчин 26 гишүүнтэй тэд хуулиар олгогдсон их хурлын гишүүдийн 1/4-с доошгүй гишүүнд зүү ёсоор тооцогдох юм. Тэд засгийн газрыг огцруулах саналыг гаргах хэрэгтэй. Даанч дэмжлэггүйтэд өнгөрсөн удаа засгийн газрыг огцруулж чадаагүй. Одоо тэдэнд өөрсдөөс нь үл шалтгаалах боломж гарч ирж байна. Гарч ирсэн нь за ерөнхийлөгчийн санаачилсан давхар дээлийн хуулийн төсөл юм. Нэгдсэн чуулганы хуралдаан дээр санал өгсөн гишүүдийг харуул Монгол Ардын намаар овгуулсан 26 гишүүн 26-улаа дэмжсэн байр суурийг илэрхийлж санал өгчээ. Хэрвээ гол бодлогыг тодорхойлох үүрэгтэй ерөнхий чиг үүргийн яамдын сайдууд давхар дээлтэй байхыг зөвшөөрөх гэж байгаа бол ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн өөрчлөлтийн үр дүн гараагүй тооцож болох юм. Гол яамд нь хяналтгүй хിവэр үлдэх юм а. Давхар дээлийг тайлах хуулийн төслийг улсын хурал баталсан тохиолдолд ерөнхийлөгч хориг тавих хэрэгтэй. Гэхдээ хориг тавихгүй байгаасаа гэж хүсэж байна. Үндсэн хуулиар мөн ерөнхийлөгчийн тухай хуулиар улсын хурлын баталсан хууль бусад шийдвэрт бүхэлд нь буюу зарим хэсэгт хориг тавих боломж ерөнхийлөгчд байгаа юм а. Хөлбөртөө эргээ тавтам орилно. Ерөнхийлөгч гоё үхтэй за хүний сэтгэлийг хөдөлгөж чаддаг нь түүний гаргасан ухаалаг төрмөтийн гоё үхсээс нь бэлхнэ харагддаг. Энэ удаад улсын хурал засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэж байгаа 17 сайдын эрх мэдлийн давхардлыг арилгах гэхдээ санаачилсан хуулийн төсөл дээр дэмжлэг авахын тулд дан дээл давхар дээл гэсэн оновчтой нэр томьёог тэрээр ашигласан байх юм. Ерөнхийлөгчийн хүргэхийг зорьсон ойлголтоор энд засгийн газрын тухай хуулиар дамжиж эрх мэдлийн давхардлыг ярьж байгаа болохоос самандын хүү жавхлангийн ойлголч биш. За тэр засгийн газрын тухай хуулийн өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг ойлгохтой их хурл судалтай улс төрийн намын гишүүдэд Монгол дээлийг хэрхэн яаж өмсөж тайлах тухай зааж байгаа мэтэр төсөөлчихөж за тэгээд өнөөдөр Ардын намын гишүүдийг альва үндэсний баяр наадмаар Монгол дээл өмсөхийг нь хориглчлоо. Энэ хориг нь парламентд судалтай бусад намуудч ч гэсэн хамаатай ойлголт юм. Яагаад гэвэл тэр 2016 онд энэ бүх үйл явцыг эргүүлэн сануулах юм гисэн. За ерөнхийлөгчийн дайтаа хориг арга хэмжээ авч байгаа юм шиг сүртэй ойлголт бууж байна. За одоо танаас нүдэн ээж тархиа форматлаад сэрхийг хүсье. Монгол Улсын хэмжээнд бүрэн эрхийнхээ дагуу хориг тавих эрх ганцхан Монгол Улсын төрийн тэргүнд би өөр ямар ч эрх мэдлийн субъектэд тийм эрх байхгүй. Үүнийг таны мөрдөж дагах ёстой үндсэн хуулиар баталгаажуулсан ойлголт юм. Гэтэл ерөнхийлөгчтэй энэ зэрэгцээ хориг тавиад байгааг танд гайхаж байна. За харин таны оронд ерөнхийлөгч давхар дээлийг тайлах хуулийн хүрээнд хэрхэн яаж хориг тавьчих болоо гэж санаа зовох иргэдэд бий. Засгийн газрын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд энэ хуулийг хэрэгжүүлж эхлэх цаг хугацааг ерөнхийлөгч дээр хэлснээр 2016 оны 7 сарын 1-ээс гэж зааж өгсөн. За яг энэ заалт дээр өнөөдрийн нэгдсэн чуулганы хурлаанаар санал хураалаа. Улмаар хуулийн заалтыг унгаж 2014 оны 7 сарын 1-ээс эхлэн хэрэгжүүлнэ гэж саналыг дэмжиж байгаа юм. Үндсэн хуулиас та бүхэнд дахиад иш татаж харуулъя. За 1992 онд баталсан Монгол Улсын үндсэн хуулийн 33-ийн 1-ийн нэгц зааснаар улсын хурлын баталсан хууль бусад шийдвэрт
бүхэлд нь буюу зарим хэсэгт нь хориг тавих. Ерөнхийлөгчийн тавьсан хоригийг улсын хурлаар хилэлцэж, чуулганд оролцсон нийт гишүүний 3/2 нь хүлээж авах бол уг хууль шийдвэр хүчин төгөлдөр хэвээр үлднэ гэж тусласан байгаа юм. За яг ерөнхийлөгчийн бүрийн эрхэд хамаарах, авч болох, хэрэгжүүлж болох эрхтэй холбогдсон энэ залтыг ерөнхийлөгчдийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-д ч гэсэн яг ингэж хуульчилж өгсөн байгаа. За хориг тавих эрхтэй эрх мэдэлтэй субъект ерөнхийлөгч гэдгийг дээрх хуулиудаараа энэ хуу баталгаажуулж байгаа. За ерөнхийлөгч хуулинд бүхэлд нь хориг тавья гэж бодъё. Даанч ийм боломж нь магадлал тун багтай, тэмүүжин гүлдэж болох шанс энд гарч ирж байгаа учраас тэр харин тэрээр зарим хэсэгт нь хориг тавих эрсдэлтэй. Тэр тусмаа хуулийн хэрэгжилтийн хугацаан дээр ерөнхийлөгч хориг тавьсан нөхцөлд их хурл судалтаа улс төрийн нам фракц бүлэглэлүүдийн дунд тохироо хийх хугацаа гарч ирнэ гэсэн үг. За гэхдээ хоригийг хүлээж авах хэсэг нь бас л их хурлд байгаа учраас ийм хувилбараар үйл явц өрнөөсэй гэж хүсэхгүй байна. Хуулийн хэрэгжих хугацаанд хориг тавьсан тохиолдолд ерөнхийлөгч өөрийгөө эрх мэдлийн давхар сонирхолтой явснаа баталчихна. За тэр 1998 онд ерөнхий сайдаар ажиллахдаа эрх мэдлээ баталгаажуулах хит хитэн хуулийн өөрчлөлтөд дэмжлэг болж байсан. Энэ тухай өчигдөр ярьсан тул дахиж нуршаад яхав. За харьцуулах гол баримт нь гэвэл түүний тэргүүлсэн засгийн газрын 10 сайдын 8 нь давхар дээлтэй байсан. За хожим 2004 онд ч гэсэн тэргүүлсэн засгийн газрын 80-аас илүү хувийн давхар дээлтэй гишүүд багтаж байсан юм. Энэ удаагийн засгийн газрын 19 гишүүний 17 давхар дээлтэй эрх мэдлийн хитийцсэн хуваарлалт шинжлэх ухааны газрын бүтцээс харагдаж байгаа юм. Бас бусад улс төрийн намуудад бохир тохиролцоо хийх хууль бус сэдлийг хориг тавьснараа гаргаж өгч байна гэсэн үг. Бохир тохиролцооны бодитой жишээ нь бүгд найрамдах хятад ард улсын төрийн өмчит чалко компани хийсэн гэрээ. Гэрээг 2011 онд хийж 2011 оны 8-р сарын 8-нд 5 толгой орд газраас олборлсон анхны нүүрсний цуваа гэрээсээр урд зүгийг зорин хөдөлсөн байдгийн. Бүгд найрамдах хятад ард улс руу экспортлсон 5 толгой нүүрсний анхны цуваа хөдлөх тэрхүү ёслын арга хэмжээнд 2008-2012 онд хамтарч ажилласан Манангийн засгийн газрын гишүүд байлцаж байсныг бас мэднэ. Нэр дүрдвэл эрд соёлыг эрчим хүчний сайд асан зоригт, байгаль орчин, аялал жуулчлалын сайд асан ганц сүх, улсын хурлын гишүүн одоогийн эдийн засгийн хөгжлийн сайд Батбаяр, төрийн өмчийн хорооны дараагасан сугар нар оролцож байсан юм. За байгаль орчин, аялал жуулчлалын сайдаар ажиллаж байсан ганц сүх одоо шинжлэх ухааны газрын тэргүүн алтан уугийн зөвлөхөөр ажиллаж байгаа юм. Чалкото гэрээ байгуулсан хамтарсан засгийн газарт ерөнхий сайд тэргүүн шатар сайдын албыг хариуцж байснаа мартаагүй баг. Чалкот төлх хүрийг 100% хараахан барагдуулаагүй байна. Сүүлд Эрдэнэс тавлахаа компани захирал Батсуурын манай телевизэд утсаар өгсөн мэдээллээр гэх юм бол 130 сая Америк долларын үлдэгдэл үлдэж байгаа юм байна. За гэтэл ийм чөлөөт зах зээлд үл захирагдах хачин гэрээ байгуулад байгуулахад өнөөгийн арчсан намын нэр бүхий албан тушаалтнууд байсан атлаа эргээд Чалкогийн гэрээний буруу гардын нам руу бухаж байлаа. Арчсан намын дараг хамтарсан засгийн газар тэргүүн шатар сайд байсан. Одоо Монгол Улсын ерөнхий сайд Норвегийн Алтан Хувийг 2012 оны их хурлын сонгуулийн өмнөхөн засгийн газраас нэрээ татаж энэ бүх бурууг ганц ах нам руу чигэж чадсан. Ийм бохир тохироо дахиад улс төрийн намуудын хооронд хийгдвэл ичиг. Арчсан нам улсын хурд 35 судалтай тэд олонх олж чадаагүй тул дараагийн засгийн газрыг байгуулах саналыг их хурл судалтай бусад намуудад тавих хэрэгтэй. Монгол ардын намд ийм санал өгөхгүй байх. За гэвч тийм өчүүхэн төдий бодол байгааг өгөөсгөх аргагүй. Тэгвэл эргээд арчсан намын даргын хуваар хамтарсан засгийн газраас нэрээ татаж байсан алтан хувийг түүний нам ичиг болж хувирна. Харин парламентд дөрвөн судалтаа улс төрийн намд санал тавьбал болохгүй гэх газаргүй сонголт нь шудрагос эвслийн бүлэг байж болох юм. Энэ бүлэг Муан махны гишүүд багтаж байна. За өнөөдөр бүлгийн гишүүн Батцогт бүлгээсээ гарна гэж мэдгдснээс үзэх юм бол шудрагос эвслийн бүлэг задрах магадлал бас байж болно штэ гэдгийг харуулж яж болох юм. Тэгвэл сонголт Монгол Ардын Хувьсалт Нам байх магадлал нэмэгдэнэ. Учир нь Монгол Ардын Хувьсалт Намын дарга инхуайрийн зурсан зургаар энэ бүх үйл явц өрнөж байна. Монгол Ардын Хувьсалт Намын гишүүд ч гэсэн инхуайрийн зурсан зургаар хөдөлдөг. Ингийн тулд тэмүүжингээр өгөөж хийж арчсан намаас хүчээр саналыг нь авч мэдхийн. Яагад гэвэл тэмүүжин инхуайрыг баримтлах авлигата тэмцэх газрын үйл ажиллагааг зөвтгсөн атлаа өчигдөрхөн NTV телевизийн эфирт авлигата тэмцэх газрыг хууль бусаар байгуулагдсан байгуулга гэж мэдэгдээд авна лээ. За яг ийм гомдлыг тэрээр үндсэн хуулийн цэцэд өгч байсныга дурсан сансын зөрчилдөөнтэй байр суурийг эндээс олж хараасаа гэж хүсч энэ хүү баримтыг та бүхэн жишээлж танилцуулж байна. За инхуайрт ял идэлсэн цэвэр тэмүүжингийн буруу гэж тэр бодож байгаа бах. За энэ нь инхуайрийн гэргийн цолмонгийн хууль зүйн сайд тэмүүжинд рүү илгээсэн мессежээр батлагдана. Нотлох баримтыг хэрвээ үзэгч та хүсэх юм бол тэмүүжин сайтын Twitter хуудаснаас харж болно гэдгийг давхар сануулъя. За хэдий ард нь илбэгдэрж байлаа ч гэсэн тэр тэмүүжингээр өгөөж хийж илбэгдэржийг шантажлах дараагийн нүдлээ харчихсан байсан байна. Ингээд тэмүүжинг огцруулъя гэвч ерөнхийлөгч огцруулах сонирхолгүй байдаг. Өөрөө сайн дураараа огцорчхоо гэсэн мессежийг дайлахтал тэмүүжин
хүмүүжин нэмдоржос ялгарахгүй нэгэн гэдгээ баталж огцрохгүй гэд мэдсэж эхлэв. За тэр ч бас эрх мэдэлтэй байх сонирхолтой юм байна. Өнөөдрийн нэгдсэн чуулганы хурлааны үеэр тэмүүжин байр сууриа баталгаажуулж давхар дээлийг тайлах хууль эмчлэгийг дэмжихгүй хэсэг саналаа өгсөн байна. Түүнээс гадна гадаад харилцааны сайд болт, соёл спорт, аль жуулчлалын сайд оюун гэрэл, эрчим хүчний сайд сонимпил, за нөгөөх алдартай ерөнхий сайдын хоёр заавал портун ганхуйг, хөдөлмөрийн сайд санжмитов, Монгол улсын сайд сайхан бэлэг, хуамын хөгжил нийгмийн хамгааллын сайд эрдэнэ, байгаль орчин ногоо хөгжлийн сайд оюун, боловсролын сайд ган төмөр нар давхар дээлийг тайлахгүй гэж саналаа өгсөн байна. Бүгдээс нь ичж байна. За хуулийг судалж сайн ярих юм бол үндсэн хуулийн 29-1 зааснаар Улсын хурлын гишүүн бүрэн эрхийнхээ хугацаанд ерөнхий сайд засгийн газрын гишүүнээс бусад хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаал хавсарч болохгүй гэсэн нь заавал их хурлын гишүүн давхар засгийн газрын гишүүн байж болно гэсэн хатуу залт биш. Үндсэн хуулийнхаа утга санаагч ойлгоогүй гишүүд засгийн газрын гишүүнээр ажиллаж байгаа нь учир дутагдaltaй. За ядаж бусад хуулиа биш юм а гэхэд эцэг хуулиа судалж хаад давхар дээлээ тайлахгүй гэж санал өгвөл таарах юм. Хавсарч алб хашиж байгаа тохиолдолд өөр ажил албан тушаал хашихыг нь л үндсэн хуулинд хоригдсон зүйл залт дээрх залтаар илэрхийлэгдэж байна. Засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа явдал нь засгийн газрыг огцрох ёстой гэсэн ойлголт бол чадахгүй гэдэгт дараагийн хэсэгтээ баримт хаяа. Миний үлтгэж байгаа тойм хөтөлбөртө хамт байгаа үзэгч та бүхэндээ дахин талархлаа илэрхийлье. За засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийг их хурл баталсан тохиолдолд засгийн газар огцрох уу гэдэг дээр хоёр талын байр суурь гарч болохоор байгаа юм. Хуулинд өөрчлөлт оруулла гэж засгийн газар огцрохгүй гэж танхимаа хамгаалсан мэдэгдэл ерөнхий сайдаас гарна. Энэ маргааныг таслах нэг боломж нь хуулийг хэрэгжүүлж эхлэх хугацаа юм. Инхийн тулд ерөнхийлөгч хуулийг хэрэгжүүлэх хугацаанд хориг тавихгүй байх ёстой. Хориг тавьсан нөхцөлд огцрохгүй байж болох юм. За гэлээгээд хориг тавьснараа ерөнхийлөгчийн нэр дашиггүй. Дээр хэлснээр тэр ч бас өөрийгөө эрх мэдлийн сонирхолтой гэдгийг баталчихна. Тиймээс ерөнхийлөгч хориг тавихгүй гэж итгээд харах юм бол давхар дээлийг тайлах хууль энэ оны 7-р сараас эхлэн хэрэгжиж эхэлвэл засгийн газарт бүрэлдэхүүнээрээ огцрохоос өөр сонголт үлдэхгүй байна. Хэдийгээр алтан хувийг намын дарга ерөнхий сайд байж болно гэд онолдоод эхлэх юм бол үндсэн хуулиас гадуурх мэдэгдэл болно. За улсын хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн засгийн газар бол гүйцэтгэх төрийн дээд байгууллага гэсэн хуулийн логиктой зөрчилдөнч гэж харагдаж байгаа юм. Тэгээд ч ерөнхийлөгч элбэгд оржод алтан хуйгийг унгах сонирхол битүүхэндээ байгаа. Тэд 2004 онд намын дарагад өрсөлдөж элбэгд орж ялалт байгуулсан нь хоёр талын дайсгийн хаалгыг нээсэн байжээ. Энэ бүх үндслээр ерөнхийлөгч хуулинд хориг тавихгүй гэж найдаж болох юм. Элбэгд орж ерөнхий сайдаар хоёр удаа ажиллахад түүний альч цаг үеийнх нь бүрэлдэхүүн дан дээлтнүүдээс бүрдэж байгаагүй. За 80-аас илүү хувийн давхар дээлтэй байсан түүхтэй. 2004 оны их хурлын сонгуульд хуучны хувьсгалт нам 36 суудал, эх орон арчлал эвсэл 35 суудал авч аль аль нь олон хол чадаагүй байдаг юм. Ингээд эх орон арчлал эвсэл Монгол ард эвсэлтнантай эвсэж тохироод 2-2 жилээр засгийн газрыг барья гэдэг гэрээ байгуулсан байна. За улс төрийн энэ тохиролцоог Монгол ард эвсэлт намын дарга энх баяртай өнөөхөл элбэг дорж хийсэн. Ингээд алтан хуйгатаа өрсөлдөж намын дарга болоод ерөнхий сайдаар ажилласан байна. Харин намрын энх баяр хэлсэндээ хүрнэ гэж гинэн итгэл тейсэн элбэг дорж энх баярын давхар нүүдлийн үр дүнгээр дахиад л огцорчж байла. Хоёр удаа энх баярын захиалгаар элбэгдөрж ерөнхий сайдаас огцорч байсан бах юм. За давхар дээлийг тайлах хуулийн төслийн агуулга нь уг хууль тогтоох байгууллага гүйцэтгэх байгууллагын зааг ялгаа гаргахыг хичээж байгаач зорилго нь өөр тийшээ чиглэсэн байж. Батмөхийг хаанд өргөмжлөөд өөрөө би хатан нь болно гэсэн мантуха сэтсэн хатан киноны хэсэг санаанд орж байна. За яг ийм төвөгтэй зорилго захиалагчийн талаас гарч болох юм а. Би тоймч төлгөн та миний бэлтгэн хүргэсэн баримт тайлбарын өнөөдрийн дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баримт тайлбар нэвтрүүлгийг та зөвхөн 20-р СУВАГ телевизийн эфирээр хүлээн авч үзэх боломжтой. Давхар дээлийг тайлах хуулийн төслийн 3 даваа цаашид хэрхэн үргэлжлэхийг эдгээр өдрүүдэд харцгүй. Тэр үед та бүхэн шинэ баримт тайлбарыг тайлбарлан хүрэх болно. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Сайхан амраарай.